Бид Наомиг 2 дугаар өргөн чөлөөний 3 дугаар гудамжинд амьдардаг гэж хэлжээсэн. Тэгэхээр доор графикэн дээр 2, 3 гэж дурслагдана. За харин түүний сургуул 4 дугаар өргөн чөлөөний 10 дугаар гудамжинд байдаг. Түүнийг график дээр 4, 10 гэж дурслана. Тэрээр 4 дугаар өргөн чөлөө хүрээд дээшээ 10 дугаар гудамж хүртэл алхдаг. Тэгвэл зураг дээр түүний сургуул болон гэрийг цэгээр дурсал. Мөн тэрээр хідэн нүд дамжиж сургуультай хүрдэг вэ? Тэгэхээр эхлээд түүний гэрийг дүрслэе. 2 дугаар өргөн чөлөө, 3 дугаар гудамж, 2, 3 гэсэн координатаар өгөгдсөн. Тэгэхээр x энд байна. Энэ нь өргөн чөлөөг төлөөлж байна. Харин y тэнхлэг буюу босоо тэнхлэг нь гудамжийг төлөөлж байна. Тэгэхээр 2, 3. Тэгэхээр энэ бол 2 дугаар өргөн чөлөөний 3 дугаар гудамж байна. За үүнийг хараараа бид 2 дугаар өргөн чөлөө рүү яваад тэгээд 3 дугаар гудамж руу өгсөн. Энэ бол түүний амьдардаг газар. За бид үүнийг 3 дугаар гудамж, 2 дугаар өргөн чөлөө гэж хэлж бас болно л доо. За одоо түүний сургуул 4 дугаар өргөн чөлөө 10 дугаар гудамжинд бий. Одоо бүгдээрээ 4 дугаар өргөн чөлөө тэгээд 10 дугаар гудамж руу өгсөн. Тэгэхээр үүний координат нь 4, 10 болно. За тэгэхээр чи энэ бол түүний гэр, харин энэ сургуул нь. Тэдний хэлснээр тэр 4 дугаар өргөн чөлөө 10 дугаар гудамж хүртэл алхдаг. Тэр 2 дугаар өргөн чөлөөнөөс 4 дугаар өргөн чөлөө хүрээд 10 дугаар гудамж руу өгсдөг. За тэр сургууль хүртлэе хідэн нүд дамжих юм болов. Иймд 2 дугаар өргөн чөлөөнөөс 4 дугаар өргөн чөлөө хүртэл алхахдаа 2 нүд дамждаг. 1 нүд, 2 нүд. Та эдгээр чөлөөнүүдээр хагас нүдийг дүрсэлсэн гэж андуурч болохгүй. 3 дугаар өргөн чөлөө хүртэл 1 нүд, 4 дугаар өргөн чөлөө хүртэл 2 нүд. 2 нүд занд явах юм байна. Тэгээд дараа нь тэр 3 дугаар гудамжнаас 10 дугаар гудамж хүртэл явдаг. За хэрвээ чи 3 дугаар гудамжнаас 10 дугаар гудамж хүртэл явах юм бол энд 7 нүд байх болно. 1, 2, 3, 4, 5, 6, 7. Иймд хэвтэй чиглэлд 2, тэгээд дараа нь босоо чиглэлд 7 байна. Ингээд нийт 9 нүд байна.